8 м 9 м дамждаг л байгаа шүү. Коронавирус нь гар барих зүгээр мань нөхөө чамайг хамгийн түрүүнд авч явна гэсэн. Таргалтын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг биднээс авах боломжтой. Ямар драатай бай байх таргалтын тухай ярих юм туурч чадахгүй яаж вэ? Бидний чи дансгаж байгаа өвчин биш дээ. Ямар ойр дансгах сууж байна. Гурлсаа суу. Аархан суусан. Энэ нөө битэрч тамаагүй сэтэв байна. Битэрч чи илүүдэл чинтэй. Гэхдээ миний хэр чин одоо ингэж харахад дроо махч гэсэн дотор мис штэ. Тийш яс л байгаа штэ. Дэлгэтэй идэв яах вэ? Одоо бич ингэж тасаад масаад ингэж хийгээ дотор амар булчинтай байгаа штэ. Тийм дээ. Нанаа л ингэж зүгээр нанаа л ингэж жоохон тий өөх мөх харагдаад байгаа. Тийм. Онцгой бүтээлийг ойрхоос